студид холимог тулааны тамирчин Монгол улсын авраг Пүр Үерсэн байна. Өглөөний мэнд сайхан уу? Мэндийг хүргэе. Өглөөний мэнд. Сайхан өглөөний мэндийг хүргэе. За саяхан оролцсон бас тэмцээн уралдаанд бас маш том бас амжилтыг бас гаргасан. Танд бас баяр хүргэе. За баярлаа. Таны өглөө ер нь хэрхэн эхэлдэг вэ? Оо өглөө тэгэл өглөө их нэртигээ хөөхдтэйгээ. Тэгэл гал түлхээс эхэлдэгтэй. За тэгэхээр 1-р сарын 26-нд холимог тулааны дэлхийн авраг шалгаруулалт тэмцээн Улаанбаат Монгол улс явуучлаараа тэмцээн одоо зохион байгуулагдсан. Тэгэхээр та бол ялагч болсон байгаа. Тэгэхээр та сэтгэлээсээ бидэнтэй хуваалцахгүй юу? А үнэхээр чухал тэмцээн байсан. Тэгээ тэрэнд бас олон улсын үнэхээр сайн тамирчинтай тоглож ялсан да. 57 кг-ийн жинд тоглосон. Тэгээ ялсан да үнэхээр маш их баяртай байгаа. Өдий зэрэгт үргэлжсэн. Тэгээд Монгол төмөндөө баярлж явдаг. Тэр сэтгэлдээ бас үнэхээр хилмээр байсан. Тэр боломж олгож бас тэр хөтлөгч нь бас над микрофон өгөж бас хүмүүс бас нэг пүрөөд микрофон өг гэж ориод хилүүлсэн. Тэгээд бас над айгүй гоё санагцсан. Тэгээд яг та яг тэнцээ бас яг өөрийнхөө нөгөө ёстой л нөгөө чин сэтгэлээсээ гэдэг ард түмэнд бас яг өөрийнхөө өөрийг чинь дэмжиж байдаг бүх хүмүүст бас зориулж яг гүйглж байгаа харагдсан шүү. Маш сайхан байсан. Бид нэр бол үнэхээр ингээд нөгөө огшох тим мэдрэмжийг бол одоо авч ялаа. Таны хувьд яг хичнээн өрсөлдөгчтэй өрсөлдөв? Тэмцээн ер нь хэрч чангуй аа? Ширүүн өрсөлдөгчд ер нь байв уу? Аа, энэ яг хоо мэрэгжлийн талаа болохоор яг халд өрсөлдөөн л явагддаг л та. Яг тэгэл Монголоос бол 15 тамирчин байсан тий? 15 байсан уу? 20 байсан уу? Монголоос болохоор 15 тамирчин. Тий, 15 тамирчин. Гадаадаас болохоор 5 шилдэг тамирчин хурж ирсэн. Тэгээд 10 шилдэг яг тамирчин Монголын хооронд үзээд 5 шилдэг тамирчин нь болохоор бас гадаадын Казахстан болон Оросын холбооны улсын тамирчтай. Туваа биш үү? Туваа юм бол болов уу? Тий. Туваа. Гэхдээ гэхдээ Казахстан юу гэж байгаа боловч ихэвчлэн ерөөхдөө Орос Казахстан л ерөөхдөө хүмүүс. Таван тамирчин байсан. Тий, таван тамирчин байсан. Тэгээд тэр хүмүүс шилдэг тамирчтай хүч үзээд манайх би манай монголчууд хоёр ялаад тэгээд Оросын холбооны тамирчид 3 ялтай тэгээд манайхыг бас 1 ялтаар илүү ялж явсан байна. Илүүрсэн. Тийм илүүрсэн. Таны өрсөлдөгч ямар тамирчин вэ? Юу юугаар онцлогтой бас байна? Аа, миний өрсөлдөгч бол Авлаш Сагдатович гээд Казахстан улсын тамирчин байсан. Тэгээд нэг Сергей Бафлов гээд одоо дандаа цохиж унагаадаг тэр юуны техниктэй тэр үнэхээр мундаг тэр Кван тэр Күнлүн Fight Might бүр дандаа авраг болсон тэр мундаг тамирчны тэр клубд хичээлдэг. Аа, шинээр босоод одоо маш сайтай тийм тамирчин. Тэгээд сонирхчийн панкрешн гэдэг толбооны бас дэлхийн авраг болж ирсэн гэдэг өөрхөн пейс хуудсан дээр бас ингээд Бас их чанга өндөртэй тамирчин байсан биз? Тийм, үнэхээр бас чанга сайн тамирчин байсан. Тэгээ би юу давуу тэр үүрээ тоглоё гэсэн бодолтой л гараад. Та яг рингэн дээр гарч явах явцдаа юу гэж бодов? Мэдээж нөгөө өрсөлдөгч талаа судалсан байгаа шүү дээ. Тий. За, мань хүн бол юу н босоосоо тулдвал илүү бас тохиромжтой. А гэхдээ таны хувьд бол одоо бас барилдаан тал руугаа шилүү тамгалах юм болов уу гэж би бас бодсон. Тий. Юу гэж бодож байна та? Багштайгаа нийлэл боёлоо бэлтгэлээ яг тактика боловсруулаад арай жүний ч багштайгаа хийжсэн. Тэгээд гариудын юм дээр клуб дээрээ бас хийжсэн. Хамт олонтойгоо. Тэгээд тэрнийхээ өвчин дэл бас ямар ч ийсэн яг тактикийн дагуу тоглоод ялсан. Тийм болохоор их баяртай байгаа. Тактика та илэрүүлээд бас хэлээл. Тактика болохоор бас хамаагүй юу бас аргачаагаа бас ухарж болохгүй. Тэгээд тэгээд ерөөхдөө босоогоос нэх бас нэг цохилцоод байхгүй тэгэл ерөөхдөө барилдаан голчлон яг сул тал дээр нь их жоохон ажиллана. Аа, таны энэ бол яг цэвэр мэдрэмжтэй хүний бас асуудал байх л да. Таны одоо нэг зураг бол олон нийтийн сүлжээнд бол маш их тархсан байсан. Аа, юун дээр одоо яг жижиглэнгийн худалдаачнаас эхлээд одоо Монгол улсын холимог тулааны авраг болтлоо таныг ингэж дээшээ өсөж өөрийнхөө хүсэл зорилго эрмэлзийн төлөө тууштай тэмцэн гэсэн одоо шоум одоо мэдээлэлд маш ихээр тархаж байсан. Тэгэхээр та яагаад яг энэ боксинг спортоор хичээллэж эхлэх болов уу? Би өөрөө нэг айлын том хүүхэд. Тэгээ 3 охин дүүтэй. Тэгээд аав ээж хоёр маань бас ингэ салцсан. Намайг өөрөө би бол ингээд
өөрөө л энэ амьдралыг босгохгүй бол би бол надад туслах яг үнэхээр дэмжиж өгөх хинч байгаагүй. Яг тэр үед маань би өөрөө ингээд ер нь хүмүүсийг хараад ийм 8 ээж болдго юм байна гэж би хүмүүсийг дагаад ингээд 8 ээж наран тул дээр зах дээр ингээд явдаг байсан. Тэгт маа намайг ингээд бүлэглэсэн янз бүрийн ингээд хүүхдүүдтэй айгүйх ингээд дээрлэгдэг байсан. Тэгээд аригчэн сохтуу хүмүүс ч гэсэндээ бас дээрлэх нь худалдааны иргэн тойрон бол одоо маш л олон асуудлууд байгаа шүү дээ. Яг тэр болгонд одоо өөрийгөө хамгаалах хэрэгтэй болсон. Тэгээд өөрийгөө хамгаалахын тулд тэгээд энэ тулааны спортыг сонгож хичээлэх нь зөв юм байна гэж үүднээс яг яасан. Тэгээд тэр үед бас Rocky Balboa гэх кино их гарч ирсэн. Тэр киног үзээд бүр ингээд сэтгэл хөөрөөд ийм гоё авраг хүмүүсийг ингээд ойлуулсан тийм авраг болох юм. Урлаг гэдэг зүйл бас их хүчтэй нөлөөлж байгаа шүү дээ. Тийм. Тий, тэр. Тэгээ бүр амар гоё бэлтгэл хийгээл тэгэл нөгөө нэг ялчжсэн тэр нь аюул. Тухайн үед тэгээд яаж бэлтгэл хийж, яаж суралцж ирсэн бэ? Өө би анхынхан мөнгөний боломжгүйгээс болоод тулааны урлагт орч чадаагүй л дээ тухайн үед. Тэгээд нөгөө үнгүү явуулна гэсэн зараар би зүгээр нөгөө чөлөөт бүхний секцэнд л орчж ирсэн. Тухайн үед хөөр явчж ирсэн. Тэр чинь 10 үед настай л байсан да. 2004 оны яг үечтэй. Тэгээ 32 кг бас нэг байрлалтаж байрлал. Тэгэл медаль бол авч үзэгвээ. Тэгэл ямар ч юусэн ялагдхыг хүсдэггүй. Ямар ч юусэн дайчин тийм л үхчихсэн. Тухайн үед та бас хөдөлмөрлөөд тэгээд бэлтгэл сургалтаа яаж базаад үгүйсэн бэ? Би бас өөрөө ингээд мөнгө цуглуулсаар байгаад бас яг ганц итгэж болох над нэг хүн байсан. Тэр нь болохоор манай ээж байсан. Ээжтэй би өөрөө юугээ нөө нэг мөнгө цуглуулсаар байгаад өөрөө би наран тулах дээр яг нэг лангуу авч өгч байсан. Тэгээд тэр лангуу авч өгсөн би бас нөө нэг өөрөө л гараал өөрийнхөө мөнгө яг хэрэгцээний мөнгө олдог гэсэн бол ээж маань бас надад ингээ баг зэрэгчэндээ тийм бас тусвал ядахтаа би өөрийнхөө олсон мөнгө гэр бүлдээ биш өөртөө зарцуулах тийм боломжтой болж ирсэн л дээ. Тэгээд тэгж ирсэн. Тийм болохоор л ерөөхдөө бэлтгэл хийх ер нь арай нөхцөлтэй бас энэ хийгээд чинь тэгэл нөө автобус унаа тэгэл хоол ундны мөнгө гэл ерөөхдөө санкуугаас айгүй хамааралтай байдаг л дээ. Харин тийм. Одоо чинь гадны улс орн дэлхийн хэмжээний том тамирчдыг ер нь харж байхад бол маш өндөр бэлтгэлтэй ууж хэрглэж байгаа ийж байгаа зүйлүүд нь бол одоо ингээд бүх зүйлүүд нь цаанаас тэгээд маш олон зүйлүүд бас байгаа. Тэгээ манай Монгол тамирчдыг ер нь ингээд харж байхад заавал тавир өөрсдөө нэг ажил хийж өөрсдийнхаа бас ингээд олсон мөнгөөр өөрийнхөө спортод бас өөрсдөндөө бас хувь нэмрэ бас ингэж оруулж иж цааш хөгжүүлдэг юм болов уу гэж харж ирсэн. Энэ тал дээр та энэ тал дээр яг ерөөхдөө Монгол тамирчдын нөхцөл байдал маш ер нь хэцүү байдаг л да. Тэгэл өөрийнхөө яг бор зүрхээр л ажиллаа хийгээл нэг албан байгууллагт тэгэл ороод тэгэл ажиллаа л бас хажуугаар нь бас нэг бэлтгэлээ хийн тэгэл бол амьдралаа болгочихгүй л биднес бол угаасаа явж идэг. Таныг одоо та түрүүнд яриандаа хэлжсэн миний ганцхан итгэж болох юм бол миний ээж байсан. Тэгээд таныг бүх талаар ч энэ санхүүгээр алхаар чатгаараа дэмждэг сэтгэл санаагаар хүүгээ гэсэн чин сэтгэлээр ээжээ хайраар ингээд таныг дэмждэг нь таны араас мэдрэгдэж байна. Та яг улсын аварга болоод энэ медалаа аваад ороод ирэхэд таны ээж таныг яаж хүлээж авсан бэ? Ээж болохоор яг энэ тулааны спорт юу юм уу болохоор нэг дэмжихгүй л дээ. Хүүгээ ингээд миний тэмцээний ихч нэг ганц мэд цутал үзчихсэн баг. Тэгээ яах вэ? Нэг зургт мурхтаар фэйсбүүкээр л үзт юм шиг лээ. Тэгээд би нэг ер нь дэмжиж дээдгүү. Тэгээ би яах вэ? Өөрөө нэг толгоо мэдээд ингээ явцсан болохоор бас ээж маань болох нэг бас нэг хориод байхгүй. Хориод байхгүй. Тэгээл ерөөсөө өөрийнхөө л явуул гээлтэй. Тэрнээс бол намайг ер нь зодгоо тайллаа гэвэл ер нь баярлахаа л хүмүүсийн нэг нь. Тийм яг хүний ээж учраас таныг гэмтэн бэртэн гэдэг аялаас сэргийлжэл гэдэг бат. Гэтэ мэдээж таныг медаль аваад, алтан медаль аваад ороод ирэхэд ямар ч хүний сэтгэл маш сайхан ээж хүний сэтгэлээр хүлээж авсан баг гэдэг тэтгэлтэй байна. Тэгэд бол ээж хүнийээс маш их баярлдаг л да. Гэтэл ер нь хэд бас л тэгэл нэг баярлж байгаа ч гэсэндээ яахгүй. Тэгэл бас зодуулж байгааг нь харах бас хэцүү л байдаг гэж хэлсэн. Та бас ер нь яг энэ тэмцээний уралдаанд оролцоход мэдээж мөнгө санхүүгийн асуудлууд бол их тулгарна. Энэ асуудлууд ер нь яаж хэрхэн шийдэт юм бэ? Одоогийн бас яг нөхцөлд бол манай ээж нэг гэр бүлийнхээ наас ингээд нэг мөнгө төгрөнгөө нэхээд авахгүй тийм бас зовохгүй. Тэгээд өөрөө олсон мөнгийг
манай эхнэр маань бас ингээд яг миний өмнөөс ингээд яг ингээд наран туулын урд ингээд зогсоод мөнгө төгрөг олж өгөө. Би бас өөрөө бас нэг хажуугарнаас эхнэртэй ингээд туслаад. Тэгээд ер нь тийм асуудлууд бол бид хоёр хөдөлмөрлөө шийдэж байгаа л да. Би бас Монгол дүн бас би нэг өөрөө бас нэг бас дэмжлэг үзсэн. Тэгээд нэг юм гаргасан. Тэгээд тэрийг юу гаргасан болов? Календар гаргасан. Тэгээд тэрийг зарж мараал. Тэгээд яваал. Тэрийг дэмжлэг мэмжлэг аваал хүмүүсээс. Тэгээд тэрийг 5,000 төгрөгөөр зарал. Тэгээд хүмүүс тэгээд хэр хүлээж авч хэр худалдаж авч байна? Аа хүмүүс айгүй дэмжид ойлгож байна уу? Дэмжид ойлгоно. Тэгээд яг хүмүүстэй нэг өөрөө яг очиод гуугаал тэгсэн хүмүүс болгоно аав. Тэгээл нөө зургаа даруулаад тэгэхэр авч ийлээ. Тэрнээс бол яг тэгхгүй болохоор нэх авахгүй тий. Аа. Яг өөрөө байж ижил бас өөрөө байж ижил тий. Өөрөө байж ижил аав. Аа. Цааштайхан бас яг спортын тэр дундаа тэмцээн уралдаанд нь бас дэмжлэг өгөх үүднээс манай зөвхөн мандсан бас яг талтаж аваасаа гэж бидний зүгээс бас уриалж хүсэж байна. Аа та ер нь ингээд тайсан дээр гарах тэр сэтгэлээ бас бидэнтэй уулзахгүй. Ер нь тайсан дээр рингэн дээр ингээд гарахд хэр ийм тогтлол хэрэг та өөр өөртөө гэж сэтгэл зүйн өвчсөн ямар байдалтай байдсан болоо? Би бол яг тулаанд гарахтаа бол ингэж л бодож ярд. Аа. Тий. Чи энэ тэмцэн дээр ялсан ч вэ, ялагдсан ч вэ, маргааш өглөө нар манддгаараа л мандна. Аа. Тийм болохоор чи энэ чи өөрийнхөө төлөө л угаасаа өөрийнхөө хүсэл мөрөөдлийн төлөө өөрийнхөө төлөө л угаасаа чи энэ дээр яах хэрэгтэй, хичээх хэрэгтэй. Тэгээ чи өөрөө нэг өөрийнхөө түүхийг чи өөрөө бүтээн. Хүмүүс угаасаа ялагчийг л яадаг, хардаг. Ялагччийг хоёрдугаар байрыг хүн тоодгоо. Нэгдүгээр нэгтл байх хэрэгтэй. Тэгж л боддог. Тэгээл үнэхээр өөрийнхөө хэмжээнд чадлаараа хичээгээд байгаа бүх хүчээ ингээ 100% дайчлаад тэх юм бол тэгсэн байга. Тэгээд ялагдсан байсан ч, ялсан байсан ч тэгсэндээ. Угаасаа гоё санагддаг хэрэг бүх хүчээлд ажиллая л гэж бодоол гартай. Та бас нэг зүйлийг бас уриалахгүй. Бид нэр яг ингээд таныг ингээд хараад тантай ингээд ярилцаж байхад боломжгүй зүйл гэж байдгүй ма гэдгийг бол маш сайн анзарч. Яг энэ спортын чиглэлээр энэ салбарт бас хүч үзэж байгаа, суралцж байгаа залуучуудтай хандаж бас та уриалахгүй. Тий. Энэ үний спортод бол тулааны спорт бол маш их хүндлэлээр эхлээд хүндлэлээр дуустдаг. Ир хүний замын үе зурт. Тийм болохоор багш тасгалжуулагч нараага хамт олныгоо олдсон тэр бүх юм аа ингээд өөрт байгаа бүхнийг ингээ хайрлаарэ. Өөрт байгаа бүхнийг хайрлаад үнэхээр үнэлж чадах юм бол өөрт байхгүй бүхэн чи ирэн шүү. Тийм болохоор ерөөсөө хүндэлтэй байгаарэ. Тэгээд хоол явах хүн бол хоол явъя л гэвэл хүндэлтэй. Тэгээд үнэхээр тэр зорьсон зорилготой тууштай байгаарэ л гэж. Таны үзэл бодол бүр ямар гоё юм бэ. Та өөртөө яг л өөрийнхөө бүх хүчин чармаалтаар өнөөдрийн өндөрлөгт амжилтанд хүрснээр танаар бид бүхэн маш их бахархаж байна. Та 2019 онд ер нь ямар ажлууд төлөвлөж байна? За яг энэ чиглэлээр тэмцээн уралдаанд бас бэлтгэл хийж оролцъё гэсэн төлөвлөгөө байгаа юу? Тий, энэ чиглэлээр тэмцээн уралдаанд орж дэлхийд бас нэрээ гаргая. Өөрийнхөө мөрөөдөл дэлхийн авраг гэсэн мөрөөдлийг биелүүлээ. Тэгээ саяхан бас Америк төгс цогт маань бас дэлхийн авраг бол IBF холбооны дэлхийн авраг болсон. Би бол бас төгс цогттой нэг насаар ах. Тэгээд би бол төгс цогтыг хараад айгүй бахархаж бас бахархаж байдаг. Тэгээд энэ мэрэгжлийн спортод дэлхийд гарч байгаа. Би ч гэсэндээ бас Монгол хүн байна, ах хүн байна бас ганц насаар ах ч гэсэндээ. Би бол Монголдоо л ингээд жижиг холбооны авраг болол тэгээд амьдралаа дэвшүүлэхээ явж байгаа тэр хүн бол үнэхээр гоё дэлхийд гараад ингээд миний мөрөөдөл би яг холимог тулааныхаа төрлөөр төгс зогч тийм авраг болоод үнэхээр яг гэхдээ бид хоёр бол жим бас нэг адилхан байхгүй яг манай Монголын хамгийн шилдэг жинг чинь 57 60 61 64 кг-ийн жингүүд байдаг байхгүй би болохоор яг 57 кг 60 кг-д яг өрсөлдөж тамирч юм байгаа Яг тийм яг бит 2 57 кг-д бас ингээд өрсөлдөж байгаа. Тэгэхээр Монгол хүнд яг 1 кг-д бас боломж байгаа баха гэж би бас итгэж найдаад. Тэгэл байх уу? Манай өгнө өглөө хөтөлбөрд бас ингээд зочноор орж ирэхэд бид нар бас их гоё бэлгшээлтэй өрөөлтэй гэдэг. Таныг бас тун удахгүй дэлхийн авраг болох баха гэж бид нар бас ерөөж байна.
Тэгээд түрүүнээс хойш бас л ингээд андуураа таныг Монгол Улсын авраг гэхийн оронд дэлхийн авраг гэж зарлчихсан. Тэгэхээр энэ бол нөгөө нэг амны бэлгээр тийм бэлгшээлтэй таныг дэлхийн авраг болж чадна гэдэгт бол бид бүгдийн зүгээс маш их итгэлтэй байна. Таныг маш их бахархаж байна. Тань амжилт хүсье. За баярлалаа. Хичээнэ. Баярлалаа. За үзэгчдээ бид та бүхний холимог тулааны тамирч Монгол Улсын авраг бүрэгтэй уулзууллаа. Тэгээд тун утгаас дэлхийн авраг болоод бид тантаас эргэн уулзгахаа гэж бас бодож байна.